За, өнөөдөр нар хор тэгшэрсэн энэ сайхан өдөр төрөлх одоо Даргин сумандаа хүрч ирж, өөрсдийн гараар одоо биднээсийн бүтээсэн ногоон дээр бурхныхаа дэргэд хүрч ирж, ингэж сумынхаа удирдлагын даргатай уулзаж, та нартайгаа ингэж санал сэтгэл бүх юмаа ярилцаж ингэж байгаадаа бид маш их баяртай байна. Бид нар 7 жилийн өмнө энэ сайхан бурхнаа одоо даргин тухайн үеийн одоо даргин хошууны хончин гарын одоо ноён захирагч байсан Ий ноёны дэргэдийн бичээч Занги цолтой Өлзий хутаг гэдэг хүний одоо үр хүүхдүүд ач зээ нар, мөн тэрчлэн одоо миний хань одоо Цэрмаагийн аав Аравтангийн Шарав гэдэг одоо энэ хоёр хүний одоо үр удам хойч үеийнхэн одоо цөмөрөө нийлж энэ бурхныг одоо ханьдав өргөж энэ бурхнаа бүтээсэн. Бас одоо манай миний ангийн 67 онд надтай хамт Сүхбаатар аймагт 10 жил төгссөн гурван найзын маань бид нар дөрвүүлээ нийлж байж ингэж ярилцж байж энэ сайхан бурхан бүтээсэндээ бид одоо сэтгэл дүүрэн байдаг. Түүнээс хойш одоо 7 жил өнгөрс 7 жил өнгөрөх хугацаанд яг тэ бурхан маань сайхнаараа л байж байна. Гэхдээ суурь дэвсгэр нь жаахан муудаж хуучирч одоо тийм бас нэг жоохон шинэчлэх хэрэгтэй болсон учраас бид нар энэ зун одоо бас дахиж одоо нэмэгдэл одоо ах та нараас бусад одоо энд ирж амжаагүй ах дүү нараас хандивын мөнгө гаргуулж одоо ингэж одоо энэ бурхнаа ингэж шинэчилж сайхан болгож одоо ширээ сандал одоо энэ сонож мөргөдөг одоо тавцан мавцан одоо ингэж хийж ингэж хүрч ирж өнөөдөр ингэж сууж байгаадаа би дэндүү их баяртай байна. Мөн одоо сумынхаа удирдлагад их баяртай байна. Энэ хооронд одоо сумын удирдлага маань бас сайхан ажил хийжээ. Одоо энэ сайхан одоо элдвийн одоо мал энэ тэр ороод байж чадахгүй ийм одоо сайхан их сайхан цэвэрхэн хашаа хийсэн байна. За, ингээд сумынхаа удирдлагад одоо бас их баярлж одоо тансаг сайхан гэж та нарт талархаж байгаагаа одоо ирсэн дарга тандаа айлтгая. За, тэгээд өнөөдөр ер нь одоо бид бүхэн ингээд манай Даргинх сумын одоо үүсэж байгуулагдсны 100 жилийн ой тохиолдож одоо ийм сайхан түүхэн үйл явдалд одоо ингэж оролцож байгаадаа маш их баяртай байна. 100 жил гэдэг бол хүний амьдралд дандаа тохиолдоод байдаггүй, бид нар бас азтай хүмүүс байна гээд ингээд баярлалаа. Тэгээд ингээд аваа орон нутаг овоо бурхан минь бид нар ямар сайхан угтаж авваа. Маш сайхан хур бороо ороод тэгээд одоо нар хур тэгшэрсэн ийм сайхан одоо үед бид нар ингээд бүгдээрээ цуглаж байна. Нутгийнхаа сайхан ард түмнүүдтэй ах дүү төрөс садангууд одоо маш их сэтгэл өндөр байна. За, ингээд сумын 100 жилийн маань нээлт бас их гоё болж байна. Сумын маань одоо удирдлага ер нь ингээд ард түмэн маань бас их сайхан зохион байгуулалттай, сум маань сайхан хөгжиж байгаа юм байна. За, тэгээд одоо бас сайхан бүтээн байгуулалтын ажлуудыг хийж байгаа юм байна. Ингээд бас сайхан болжээ. Ингээд одоо Алтан дээр аваа гэдэг бол ганцхан одоо Даргин сумын биш бүхэл улсуудын сэтгэлийг татсан одоо ийм одоо хүн болгоны одоо энэ цээжинд байдаг ийм ачлалт одоо ийм сайхан аваа. Тэгээ ийм сайхан орон нутгийнхаа одоо бүхэл байгаль дэлхий одоо аав ээж маань одоо бид нар чи бүгдээрээ энд удам угсаагаараа энд байсан хүмүүс. Тэгээ ингээд ийм сайхан одоо үйл ажиллагаанд оролцож байгаадаа маш их баяртай байгаа. Тэгээд яг сая маань миний хань хэллээ. Тэгээд энэ одоо бас одоо 100 жилийнхаа одоо 100 жилийнхаа арга хэмжээнд бас зохих хэмжээгээр хэдүүлээ хандив өргөе гээд ярилцаад эхлээд бурхныхаа одоо орчныг сайхан тохижуулъя гээд ингээд тохижуулаад, тэгээд одоо бурхныхаа хандиваас илүү гарсан одоо мөнгөө бас хаан бүтээн байгуулалтанд оролцуулъя гэж бид бас ингэж ярилцсан юм аа. Ер нь л одоо хоёр талын одоо сая үгэн маань хэллээ, Өлзий хутгийн Гонгор Аравтангийн Шарав гээд миний аав, миний ханийн одоо аав нь Өлзий хутгийн Гонгор, одоо энэ хүмүүсийн үр садууд ирж чадаагүй учраас одоо нэрээ одоо яваад гисэн бас ингээд зөндөө хүмүүс байгаа. Өнөөдөр ингээд цугласан хүмүүс бид нар байна. Энэ хүмүүсийн одоо ингэж хандиваар ингээд 4 сая төгрөг цугласан. За, 4 сая төгрөгнөөс одоо ингээд энэ бүтээн байгуулалт янз бүрийнхаа үйл ажиллагаанд оролцуулаад тэгээд 2 сая 400 мянган төгрөгийг нутгийнхаа бас юунд одоо бүтээн байгуулалтанд бас хандив оруулъя. Өөрсдийнхээ дүүсийнхаа одоо ингээд тамгын газрынхаа даргыг бас урьд дуудаж ирээд ингээд бид нар бас ингээд хандиваа өргөж байгаа юм аа. Энэ үйл ажиллагаанд оролцсон ах дүү төрөс садан тэгээд одоо бүх хүмүүс маш их талархаж байна. Бүх хүмүүсийн сэтгэл шингэсэн маш сайхан одоо ийм арга хэмжээ болсон гэж бид бүхэн одоо бодож байгаа. Ингээд хүн болгоныг маань одоо орон нутаг маань одоо алтан дээр байгаа маань ер нь одоо ингээд бүхэл одоо ганцхан Даргин сум Даргин хошуу биш, бүхэл одоо өөр аймаг хаана байна тэр хүмүүсийг ивээж ивээж тэтгэж ингээд сайн сайхан байгаасай гэдэг бас ерөөлийг дэвшүүлж байна. Ногоон дээрх бурхан бол одоо маш хурдан хүнийг үесийг бүтээдэг ингээд ийм ам хангарагтай ийм одоо сайхан бурхан байгаа. За, өнөөдрийн энэ илчилэг сайхан өдөр бас энэ бурхныхаа ногоон дээрх бурхныхаа зогсолтыг хийж одоо гардуулж байгаа нутгийн ахад дүүс та бүхэндээ маш их баярлалаа. Одоо бидний хувьд бол одоо түүх 100 жилийнхаа одоо маш сайхан тэмдэглэн өнгөрүүлж байна. За, үнэхээр нээрээ нар хор тэгшэрсэн үнэхээр сайхан өдрүүд болж байна. За, тэгээд та бүхэн бас. Сайхан наадаарай. За, бидний хувьд бол орон нутгийн бодлогуудыг одоо энийг л алсдаа цэцэрлэг хүрээлэн болгон зохицуулах ийм ажлыг бол ээлжтэйгээр хийнэ гэж одоо явж байгаа. Үнэхээр нутгийнхаа төлөө гэсэн сэтгэлтэй ийм мундаг ахмадууд байдаг гэдгээд та бүхнээрээ бас маш их бахархаж байна. Тэгээд залуу хойч үе нь бас энэ ахмадуудаараа бас үлгэрлэн дуурайж, тийм ээ, үлгэр жишээ авч одоо ингэж бас ажиллаж амьдрах байхаа гэж найдаж байна. Тэгээд бас сумынхаа 100 жилийн ойн тоглолтон дээр одоо бид нар бас тусгайлан бид нар бас хүлээн авч Улаанбаатар хотод бас уулзч байсан. Тэгээд ахагч хоёртоо бас маш их баярлалаа. Баярлалаа миний. Тэгээд ер нь нутаг орныхоо төлөө ингэж байнгын одоо ингэж эргэх холбоотой байдаг ийм улсууд байгаа. Тэгээд дараагийн нэг ажил нь бол одоо Ганга нуурын сэргэлтийн ажил дээр ингээд тэгье. Иймэрхүү ажлууд байна. Ийм төслүүд байна гээд ингээд санаа оноонуудыг бол маш олон зүйлүүдийг бол дэмжиж ярьдаг ийм ахмадууд байгаамаа. Тэгээд та бүхэндээ бас урт удаан насалж эрүүл энх байхыг хүсэн ерөөе. Алтан дээр аваа өн мөнхөд ивэж одоо үр хойч биднийгээ бас ивээлтэй авах болтугай. За, бүгдээ сайн хүсье. За, тэгээд баярлалаа. Одоо 21-ний өдөр энэ сайхан дарих бурхнаа харамлайлуулад одоо ах дүү төрөлс өдөр ахын дүү нар одоо бид нар ингээд юу яаж байгаа баяртай байна. А ингээд сумынхаа түүх 100 жилийн ойд одоо бүгд зорж ирээд зорьсон юугаа сайхан бүтээгээд явж байна. Ингээд одоо нутгийн зөн олондоо бас баярын мэнд 100 жилийн ойн баярын мэндийг хүргье. Миний аав Аравдангийн Шарав гэдэг, би 10 дахь охин байгаа. Маа ээжээсээ 10 хоёулаа. Тэгээд одоо их сайхан байна. За, Алтан нурууныхаа дээр холоо оройс зорж ирсэн улсуудад өвөг дээдэс болон аав ээж ах дүүнийхээ өмнөөс халуун мэндийг дэвшүүлье. Тэгээ энэ сайхан дариг бурхныг бол манай хүргэн одоо сая ярьлаа да. Гурван нөхдийнхээ хамт ингээ сайхан дариг бурхан, ногоон дариг бурхныхаа юуг энд очиж залсан маш их сайхан сэтгэл зэг сайхан байдаг юм аа. Бид нар чинь юу алтан овооныхоо ойн жилд ирээд овоогоо эргээд дөрвөн хөргөөрөө ороо дарь бурхандаа мөргөөд ингээд сэтгэл маш их дүүрэн сайхан байдгийн. Тэгэхээр ногоон дариг бурхан бол угаасаа хүний шүтэж садсан хүнд юм бол хаа ч байсан очиж тусалдаг гэдгийн тангарагтай <coughs> бурхан юм билээ. Тийм учраас одоо нутгийн олон сайхан болон энд ирсэн хүн болгон ногоон дариг бурханаа шүтэж горойлоо шүтгээд мөргөөд явхад ёстой нэг сэтгэл дүүрэн хангалуун хамаг хэрэг бүтэн дээ. Тийм учраас энэ одоо энэ ногоон дариг бурхнаа сайхан шүтэж хамгаалж одоо мөргөж байхыг ард олондоо хүсэж байна. Тэгээд өвөг дээдэстээ мөргөе, аав ээждээ мөргөе, ах дүүдээ мөргөе, алтан сайхан дарь овооныхоо дээр ногоон дарихын бүтээсэн хамаг ах дүү та нөхдөдөө маш их баярлж байна. Үеийн үед үрийн үрд мөнхжин дэлгэрэх болтугай. Ийм сайхан орон нутагт 16 тайлд очихоос одоо 11 хүүхэд гаргах гээд одоо 10 байна. Би одоо ингээд баярлж ил явж байгаа. Залбирч бариад одоо ингээд сайхан явж байна. Бүх ах дүү нар миний дандаа дүү нарууд одоо бараг энэ Дарингийн уусан тал нь хамаатан. Тал нь гэдэг ингээд байцгааж дээ. Яг насалж ил байна. Одоо бараг нэн хөтэ хүүхдүүд нь 120 л гэдэг. За яах вэ? 126 та саягаан тусаа. Оноо юугаа явна өдөө гэдэг ч үү тий. Ингээд баярлж байна. Ямар сайхан юм. Энэ овоонд ойг үзлээ. Тий, үзлээ одоо 85 хүрээ 86-г нь 120 л гээд байна. Одоо хөрвөө сайн л үдээ бусаа хүүхдүүдийнхээ хүүхдүүд. Тий, одоо ах дүү нартай гоё бай. Тий. За, баярлалаа, баярлалаа миний хүүхдүүд. За тий. За. Бөө гонгор эр шарав нарын үр сад таны гэр бүлд. За, домог түүхийн өлгий агуу түүх Даринга сумынхаа алдар суваг бишрэн шүтэж гүнээ хүндэтгэн яруу алдарт 100 жилийн ой зориулж хөдөлмөр бүтээлийн үр шимээрээ сэтгэлийн өглөг өргөж байгааг сайшаан талархаж хандивлагч өрхөөр таламжлав. За, таны гэр бүл үр хүүхдийг алтан овоо өн мөнхөд ивээх болтугай. Даринга сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Б. Гамболд, Даринга сумын засаг дарга М. Цэрэндаш гэжээ. За, тэгээд тэнгэр толидсон ганган нуур минь хунгийн чуулгатай, тэлвэн долгиот тагшин булаг минь хуурын татлагтай, уулсын зулай алтан овоо минь сүүн оргилтой, угтаад золгох ээжий шиг минь зүрхэнд ойрхон нутгаа, талаан тамгалсан сурган хөх уулс домгийн бичээстэй та нанхилсан Дарингийн тал минь хүлгийн төвөргөөнтэй, хоргой ногоон өнгөн тодорсон номин талтай хоймор танхайх алтан овоо сэтгэл туяатай, ай миний сайхан нутаг аавын минь голомт шиг ээжийн минь өлгий шиг дулаахан байдаг аа. За. За, энийг та бүхэндээ бас тэгээд гардуулаад. Энэ маш их баярлж байгаа шүү. Тэгээд төлөөлөөд яг батламжийг гардуулаад тэгээд 100 жилийн ойн одоо бэлэг тэмдэг юмнуудаа бол хүндэтгэлийн гэрээрээ ороод та бүхэн бас зочдоод ингэж хүлээн аваарай. Тэгээ та бүхнийг бас тэндээ урьж байгаа шүү гэж. За, тэгээд за ингээд бүгдд нь бас тэ. Тэгээ эмээдээ урт насалж удаан жаргаарай гэж ерөөе. Хайртай шүү танд. Ганган байгалыг толдуулсан гангийн нуурн цэлгэрдэ хайртай хоёрын харцаа хамгийн дундаа сонсойдоо. Эгэд жилийн улс толгод минь эрдэмийн шинжээр алтан туяатай эрийн хэмара дарган нутаг минь элэг зүрхнээс мөнхийн уяатай.